Барилгын туслах ажилтны цалин одоо доод тал нь 100 мянгаас 150 мянган хооронд байна. Монгол барилгын туслах ажилтны хэрэгцээ их байгаа. Ер нь аливаа сэтгэлээсээ тий хүний итгэл даахаар сэтгэлээсээ ажил өөрийн юм шиг ханддаг хүмүүс л хэрэгтэй байдаг шин. Сайн байна уу? Намайг Батсүх гэдэг. Би 27 настай барилгын инженер мэргэжилтэй. Тэгээ барилгын салбарт өмнө жилээс барилгын баригад хариуцаад явж байгаа ийм мэргэжилтэй залуу байна. Тэгээд Монгол барилгын туслах ажилтны хэрэгцээ их байгаа. Яг одоо ер нь бол нэг 3 сараас нэг 9 сарын хооронд бол яг өндөр ачаалалтай үед хэрэгтэй байдаг боловч яг нэг ажил хийх хүмүүс нь нэн ховор байдаг. Гарын дүйтэй хүний нэг чихзөөлөнтэй гэж ярьдаг штэ. Яг хүний хэлсэн үгийг үүрэг даалгаврыг цаг тухайд нь яг хийгээд тиймэрхүү хүмүүс бол хэрэгтэй. Өмнө цагийн ажилтнаг бол ер нь дандаа Facebook-ээс зараар хайдаг байсан. Цагийн ажлын групп, ажил хийнэ гэсэн нүдээр зар тавьдаг. Тэгээ зар тавиад хүмүүс ирж байгаа хүмүүс нь бас хэцүү ирээд яг ингээд барилгын туслах объект ирээд энэ ажлыг чинь би хийж чадахгүй штэ. Тэ? Нэгт ингээд үнэ хөлс нь тохирохгүй өмнөөс ингээд янз бүр юм байна. Хайж байгаа аппликейшн сонгосноороо давуу тал нь гэх юм бол би үнэ оруулаад миний сонгосон хүнд сонирхож байгаа залуучууд нь CV явуулаад CV дээрээс нь би насны ангиллаар нь сонгоод тэр хүмүүсийн нөгөө туршлага ажлын юу байна те өмнө хийж байсан ажлын үнэлгээг нь хараад HiJob-оос сонгоод ажил хийх нь надад илүү давуу талтай. Жишээ нь өнөөдөр би энэ барилгын ажил дээр төмөр зөөлөхөөр бол те 30-аас 35 насны хүн ч юм уу те тиймэрхүү насны нэг бие бялдрын сайтай тиймэрхүү хүмүүс сонгоод ажиллуулах жишээ нь стресс багатай гэх юм уу. Тэгэхгүй нэг ингээ утсаар залгаад ийм тийм бол аймар олон хүн залгана. Тэгээ ирж байгаа хүн ховор. Тэгээ нөгөө ийм монголоор ороод баталгаажуулсан хүмүүс нь ирээд яг ажилд яг биетээр ирээд уулзаад ажлаа хийгээд явдаг нэг юм давуу тал. Тэгээд нийтийн барилгын салбарт ажилладаг найз нөхөд таньдаг хүмүүстээ хандаж хэлэхэд HiJob-ыг сонгоод энэ жилийн барилгынхаа их ачаалалтай жилийг хямд төсвөөр ч юм уу хямд мөнгө санхүүгээр тааламжтай сэтгэл ханамжтай ажиллаа хийгээрэй гэж уриалж байна. Ажиллах шинэ загвар HiJob.